Sen sergi alvagчтын тэтгэр тэтгэмжүүд байгаа хуулийн төслийг дэмжиж байгаамаа. За бид орон нутгаар ажиллаад энэ хилийн заставуудаар явж байхад ер нь хил дээр ажиллаж байгаа сергий алвагчдын гэр бүлийн асуудал одоо бүх мэрэгжлийн эмчил сууч бай, нягтлангууч бай, инженер сууч байж гэтэл ажилгүй гэртээ сууж яддаг. Энэ цаашдаа нийгмийн одоо баатгал шимтлийн тэр асуудал дараа нь тэтгэвэр гаргах нь бас хүндрэл учруулдаг. Хил дамжаад ингэ шилжүүлээ явцдаг. Хангамжийн асуудал мó энийг ажилтаа болох төр тухайн аймгийн сумын одоо хилийн заставуудыг бас хоорондоо яриад энэ ажилтаа болох аймгийн төвд мó адилхан ер нь зэрэг алуу агшдыг тухайн аймаг нутагт нь заавал ажилтаа болох асуудлыг засаг загварт нь заавал гэрээ хийх шаардлагатай юм байна. Зарим их эмчнэр очихсан ажилгүй байж шít. Энэ асуудлаар хатуу анхаарахгүй болохгүй. Нөгөө төр зэрэг алуу агшдын одоо хүүхдүүдийн сургууль сурах нөгөө төр цэцэрлэгийн асуудал маш хүнд. Застав дээр барил барил байшин хуучирцсан сая Батсуур гишүүний ярдгаар өнөхөр хангамжийн асуудал юм уу? Ягтаа хүүхдүүдийн сумын төв юм уу? Багийн төвийн сургуулиуд дээр хөргөж сургах авчрах асуудлыг хангамжийн асуудлаар анхаарахгүй л одоо манай улсын одоо хил аюулгүй байдал хангаж байгаа улсууд дээр онцгой анхаарах шаардлагатай юм шиг байгаа. Цайлангийн асуудал сая нөгөө эрүүл мэнд боловсрол цэцэрлэгийн асуудлыг шийдэхгүйгээр нийгмийн асуудлыг шийдэхгүй байж байгаа чинь болохгүй байна. Энэ дээр анхаарч ажиллана уу гэдэг санал хэлье.